Холын арлын компани улсад суугаа охин Болор Эрдэнэдээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Хайртай охин минь зорьсон зорилгынхоо оргилд нь хүрээрэй. Бид хэдэн хөөрхөн охиноо зөндөө их санаж байна гэсэн хүндэтгэл, амьдрал хайрлсан амьд бурхан аав чи түүнэрийнхэн сэтгэлийн түрлэгийг эрхэмлэн барихаар залгаж байна. Галс хол арлын Япон улсад байгаа амин хайртай охиндоо амьдрал хайрлсан амьд бурхан аав Бат-Эрдэнэ байна уу? Байна уу? Байна, сайн уу? За, энэ гайхалтай сайхан өдрийн мэндийг хүргэе. Болор Эрдэнэ мөн үү? Тийм ээ. За, Болор Эрдэнэдээ юуны өмнө олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр мартын 8-ны баярын мэндийг хүргэе. Мөн энэ л гайхалтай сайхан өдрөөр энэ ертөнцид хүмүүн зээг олон мэндэлсэн хүндтэй сайхан баяр төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэндийг хүргэе. Баярлалаа. За, гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантай холбогдож байгаамаа. Мэндчилгээ ирсэн байна. Аа, за. За, хаанаас хэнээс илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? Гэр бүлээсээ ах та. За, тэгэлгүй яах вэ? Нарыг ятгаж ирсэн юм миний охин, насыг минь хужиж ирсэн юм миний охин, нартад дулаан явуулах гэж ирсэн юм миний охин, нандин бүхнийг мэдрүүлэх л гэж ирсэн юм миний охин, хүж дэлхийн цэцэгсэр сэтгэлийн чимээд хүрч болох оргил бүхэндээ итгэлээрээ дүүлээрэй, хүмүүн бүхний харцанд од болон гялалзаад хүслийн цагаан оргилдоо хунь шувуу шиг дэвээрэй. Алс хол арлын Япон улсад байгаа амин хайртай үрдэн амьдралд нь сайн сайхан бүхнийг ерөөж төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Хайртай охин минь зорьсон зорилгынхоо оргилд нь хүрээрэй. Бид хэдэн хөөрхөн охиндоо зөндөө ихээр хайртай, маш ихээр санаж байна шүү. Хурдан ирээрэй гэж энэхэн амьдралыг амтлах боломжийг танд олгосон амьдрал хайрласан амьд бурхан аав Бат Эрдэнэ ээж Амар Жаргал мөн зулаа зулаагаан гიშгэн мэндэлсэн эрхэмсэг дүү нар болох Болор Хундаг, Болор Уянга нараас нь хайртай шүү. Төрсөн өдрийн баярын мэнд хүргэе гэсэн байна. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болоод хадгалагдаад үлдэж байгаа аав ээждээ хөөрхөн дүү нартаа зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ л мөчид сонсъё. Баярлалаа. Аав ээждээ хайртай шүү. Хоёр дүүдээ бас хайртай шүү. Удахгүй очно. За, тэгэлгүй яах вэ? Тэгээд нэгэн сайхан дуун цацлыг хүндэтгэн зориулсан байж шүү. Охиндоо охинд минь зориулаад өгөөрэй гэж хүссэн байна. Утсаа салгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсоорой. За. Хясан илүү орчлонгийн хүлээсийг ханзалж ирсэн, хүссэн дутуу хорвоогийн хүлээлтийг хэнзэлж төрсөн, хайлан урсмаар охин өр минь, хайрлан уярмаар охин дөс минь, эхийн энгэр зөв чэнэрлэн эрдэнийн сувд нулимс саар уйлж, эцгийнхээ элгэн цус тунруулан эрдмийн долоон өнгөөр дуулж ирсэн энхрийнхэн охиндоо гэр бүл нь дэндүү хайртай шүү. Нандин Эрдэнэ минь, нандин өр минь. Чинийхэн ирсэн өдөр ичи аавынхан давилан дүүрсэн. Чамтайгаа уулзсан өдөр жаргалын хаалга онгойсон охин өрмөн чи бидний үргэлжлэл онцгойлон бидэнд ирсэн учир эрдэнэ үрийн зайны үргэлжлэл тасрахгүй хэлэхээс үнэн хайрын түүхийн дундашгүй гэрчлэл. Охин минь чи орчлонгийн сүүн замын эхлэл төгсгөлгүй уяхан туяхан цацраг. Охин минь чи орчлонгийн үрийн зай гагнах үрэгдэж барагдахгүй хайрын эхлэл. Гандахгүй мөнхийн цагаан уул мэт гоо яваарай өрмөн, гундахгүй мөнхийн застуул мэт сүрлэг яваарай охин минь, дундашгүй хувинаар залгих далай мэт яваарай, дуул юм хорвоод заяа дүүрэн яваарай миний охин. Чамдаа гэр бүл чинь хязгааргүй ихээр хайртай. Охиноороо маш ихээр бахархаж, охиндоо маш ихээр итгэж хайрлан хүндэлдэг шүү. Хайртай шүү. Эрхэм нандин Эрдэнэ минь. Зайн ертөнцийн дэлгэр тэгш дүүрэн бүхнийг дээдлэн өрөөе, дандаа харцандан гэрэл засруулан нэмсгэлж яваарай, дурсамж дүүрэн гайхалтай сайхан баярлаарай, баяртай. Баярлалаа. За, сэтгэлийн нандин бэлгийг эрхэмлэн үрдээ зориулсан чи аавднаас баярын мэндийг хүргэж аз жаргал ивээл ерөөл урднаас удаан жаргалыг өрөөе, дүү нартаа дүүрэн баяртай төвшин сайхан бүхнийг өрөөе.